Байцгаана уу өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Би та нарт амласан маргааш нэг бичлэг оруулна гэж тэгээд эхэлцгээе. За. Сайн ч тоон дээр үзнэ. Өнөөдөр хэдүүлээ заавал ялах хэрэгтэй бидний зорилго болвол yes. Заавал ялах хэрэгтэй. За. Та нар дээр ийм skin тэй болсон байгаа, энэ аймар гоё skin байгаа. Тийм нөхө. Хөрө хөрө. Мэ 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 мэ. Ах үлээ ахаа үлээ гэж. What the hell, ямар аймар буддаг аюу энэ гэхдээ үе. Залуулсаа. Баг бүрдсэнгүү дээ. Оо за бүрдсэн юм нөө. Яа, нувшиг яг будах чийсэн биш. Йоо, за. Ингээ нэг флаш авна. Үүх, манайхан ч ярина. Гоё гоё буутай. Бомб авсан уу? Авсан уу? Энэ ямар skin? Энэ бас дэжгүүл skin л юм байна л даа. Энийг авъя дөө. Энэ skin ийг л авъя дөө. Манайхан ч нэ. Бас аймар гоё skin тэй юм байна шүү дээ. Флаш авъя л даа, флаш. Флаш авъя, флаш авъя янах гэж. Бро алаарай, алаарай наа чинь. Байж магадгүй шүү бро. Йоо. Юу? Юу чи гарбууны раунд үсттэй өө. Юу аймар том буу авцсан байцсан үе. Шүршдэг буу авцсан байгаа юм бэ? Чи юу яриа шүү. Миний самсан. Манай хүн бол аймар болохоор аймар гоё trap Израильтэй арга хийхээр шийдсэн байна. За, би хамгийн нөөг нь явж байна guys. Тэгэхдээ юу аймар шүршдэг буу наач өө гоё. Trap Израиль. Eagle eagle авсан. Хэдүүлээ нэрээ skin ээ хэдүүлээ дараа хийсэн. Тэр skin 1.46 gold зарсан. Хүмүүс зүгээр угс хийлгүүл авч илээ тэр. Йоо ёо. Үх. Энэ тэр шалаад тэр уртас. Новш минь. Оо, энэ юу АК нааж байгаа юм бэ? Манай хэн нэгнүүд АК өгсөн юм л да. Маа тарих юм үү? Чи shotgun аар намайг барна гэж бодсон юм л да. Байгаа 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 шүү. Байгаа байгаа байгаа. Йоо, бомба байршуул. Та халуун өгсөн байж юм бэ надад. Би ихээл бомбар бол наацсан. 602 май хантаа зав. Одоо хэдүүл А дээр байршуул. За, манайхан одоохондоо бол яаж явж гин? Айлынх бол маш аймар суг байна. Real эцэг крама. Би 7 gold оор тэрийг авсан шүү guys. Ой ой. А дээр хүн хүлээж ихгүй, хүлээж авахгүй юу зү. Смоко 50 чинь шид ингээд. Хутгаа бариад тултангүй гэж юм. Тэнчэнээс гарч ирэх юм шиг санагдаад байгаа юм. Хүүх ганцаараа үдээ наац. Нэг эсрэг хоёр одоо би яваараа яаж орох вэ? Дуугаж юм. Яа. Яа. Йоо, ибрэ нааца. Мм. Хэдүүлээ бол хоёр хоёр талаас аймар чанга явж штэ. Саяных бол trap is real байсан guys. Та нар эдгэцэн юм л та. Шиг жинэнгээр яг орж ирэх юм шиг санагдаад байна. За нэг нь орж ирэх юм байна. No, яг энэгээр орж байгааг нь би мэдсэнгүй. Bro, миний АК босооч. Чиний АК чинь жоохон нөөб юм биш bro. За дууссан юм аа. Гоё АК ниск юм байна. За би чамайг харахгүй энэ гайгарээ. Өчи миний АК нискийг авч bro. За би тэр манайхан байршуулсан бомбо. Ална өстэй. Өдөрчөө явж ирсэн үсээ. Яваагүй байхаа те. Бараг. Хэн уссан бэ? Энэ байна те. Манай энэ манаас аймар гоё усах юм ба. Ice 910. 910 юм уу энэ нэртэй юм? Тийм шүү 910. Аймар флаш хийлээ. За акас авъя дөө. Ой. Сая яасан бэ? Guys, би та нартай нэг ахтайгаа stand up тоглоно гэж амлаж ирсэн да. Одоо хэдүүлээ. Нэг иймэрхүү зорилготой. Та нар 30 лайк цуглруул би гэсэн штэ. Тэгсэн чинь 30 лайк цуглараагүй байсан. Тэр шүү би та нарыг алла шүү. Юу тэнчээний нэг хүн байгаад байгаа шүү. Оо fuck you. Бэдэр бэдэр шүү бэдэр шүү миний вэ. Fuck you. Монгол хүн зорилготой. Оо ямар гоё ак skin би би энэ skin авч. Яа, слаш рүү ак skin биш үү. Ингээл авчи. Хэдүүлээд нь зорилго нь бол хэдүүлээ нүдийг сохолж байгаа татлах. Аймар тэнэг зорилготой тийм наац. Мэ. Мэ. Лаж ав. Нүдийн сохол. Оо, нэг хүн сохолсон. Мэ. Зөрүүл энийг шийдэх яг тэ. Тэгсэн ч гэсэн надад нөмөр болохгүй шүү дээ бүр. Чинээс тэ. Йоо, ай энийг хараа. Энийг хараа яа. Хараач. Йоо, ямар гоё skin юм. Би smoke хийж ч хүрэхгүй guys. Ямар эргэн үнийн дүгөө наацсан юм бэ? Хардаа аяа. Би зүгээр алаад байгаа юм шиг ардаа. Йоо, анх удаа л хэдүүлээ skin тэй smoke барьж үзэж гин guys. Би өмнө нь ийм skin тэй юу авах гэсэн чинь чаддаггүйсэн байхгүй юу? Шиж үн чинь баахан алаан болоод байна. Яаса хараад идмээр юм бэ. За минь бомба байршуулчих одоо. Энд ингээд. Smoke тавь зөв миний хүнэр. Би энэ smoke нэг ч ашиглахгүй. Аймар гоё skin. Айл яхад ийм smoke тэй юу байдаг юм бэ? Гэхдээ хэдүүлээ trap тна. Smoke өөр чадахгүй юм. Надад хэний АК хүсэж яваад байгаа юм? Ой ой ой. Манай хүний АК хүсэж юм шиг. Юу вэ? Smoke миний яг smoke. No. Аяа аяа мураацаа нөө зүрх мүрхийг. Дөрвөн kill тэй хэдүүлээ гурван өгсөн байна guys. Аа за нэг од нэг авчих юмсаа за энэ бол дээр. Гэл авах шүү дээ. Манайх нь энэний skin байдгүй мөө? Чамд байдаг юм биш. Чамд байдаг юм биш. Чамд байдаг юм биш. Гэхдээ тариач Номыг нэ. Номыг гэж хэлээ. Энийг гаргая. За гаргая гаргая. Манайхаас бол энэ багийн ялуурал болох юм шиг байна. За гаргацсан шүү. Манайхаас хүн гаргасан шүү чат. Ингээд одоо шударгатай үзнэ үстэй чат. Оо за гоё гоё гоё. Золоо минь, чи үнэхээр сайхан харагдаж байна. Яа навшиж. Bro, bro, болгоомжлоорой bro. Наа чи аймар муухай. Лээ. Е, ялсаа, бид нар ялалт биднийх муу сайн тэнэгнүүдээ. Йоо, 4 kill дээ 3 өксөдлээ. Е, налэс. Хоёрт. Йоо. Хичээсэн хичмээн нэмсэн байна. За, мэдээч хэрэг энэ бол маш их хатуу байсан. Тун аймар их smoke smoke аймар smoke smoke skin skinтэй аймар хүмүүстэй их үзсэн. Тэгэхээр тун ийгүү шүү. 15 зоос өгч байна. Гайгүй, гайгүй. 15 зоос чамайг өгөх л босож ачтай, буянтай, бууралаа тийм ээ, guys. За, 99% болооч please энэ guy-ын царайг хардаа залуусаа. За, тэгээд энэ удаагийн бичлэгийг хүрээд өндөрлөе. Тэгээд like and subscribers. Анхаа сайхан битгий мартаарай. Тэгээд comment мемэт бичээрэй, guys. Би та нарын comment-ийг юу ч гэсэн хүлээж авна. Ойлгосноо. Тэгээ 10.58 голтой л. Чао. Одоо надаа чинь одоо иймэрхүү юмнууд хоог болчиход байгаа шүү. За, тэгээд бичлэг үзсэн хүмүүст маш их баярлалаа. Тэгээд goodbye. Тэгээд маргааш бас нэг бичлэг орох болно. Bye.